юу? Аль эсвэл энэ Монгол орны даяар тархам байрших? Аль нь яг энэ хот байгуулалтын хувьд яг үндсэн үзэл баримтлал нь вэ? Эннээсээ бас их юм хамаарах ба. Хоёрдугаарт нь энэ хуулийн зал үг харж яана л да 56 дугаар зүйлгээд байна. Та нараас хараарай. Энэ хот гэдэг чинь өөрөө бие даасан хотын эдийн засаг гэд асар том ойлголт энэний цаана байх ёстой ба. Хот чинь сөөм газар үхэн, газар төдийгүүдэр агаарын орн зай юм бүгд чинь өөрөө асар их энэний цаана одоо өнцөндөө мөнгө босгох, хөрөнгө оруулалт орох, тэнд ашигтай ажиллах асар том механизм энэний цаана явж байгаа. Тэгэхээр хот байгуулна гэчээд энэний цаана нэг тийм ямар нэгэн тэр тусмаа юм бие даасан санхүүгийн эдийн засгийн юм хотын эдийн засаг гэсэн асар том боломж байхад одоо энэ хуулийг өнцөндөө хэрэгжих амин сүнсийг нь хот байгуулалтын үйл ажиллагааг хэрхэн санхүүжүүлэх вэ гэдэг нэг гурван заалттай нэг зүйл байна л да. Тэгэ дэрн нь одоо баг энийг улсын төсвөр, орон нутгийн төсвөр, гадаадын зээл тусламжаар баг энэ хот байгуулалтыг санхүүжүүлчих юм шиг. Инхээр нэг тийм хот өөрөө хөгждөг зүйл болохоос биш, бусдаар гаднаас нэг хүн хөгжүүлчихдэг юм бас биш байх л да. Хот байгуулалтын энэ хууль эрх зүйн зүг гарчвал хот чинь өөрөө өрийгөө аваад энд эдийн засгийн асар том харилцаа яваад тэгэхээр яг үндсэн концепт чинь нэг тийм хотынхан гэдэг хүмүүс байж атал гаднаас хүмүүс очиад хөгжүүлчих тухайн асуудал энд яригдаад байгаа юм шиг л болоо явчлаа. Гуравдугаарт нь энэ хуулийн нэршил дээр бас нэг санал байгаа даа. Яагаад яг хот байгуулалт гэж үздсэн юм бэ? Энэ чинь хот хөгжүүлэх, тэр урбан девелопмент гэдэг зүйл юм биш үү? Энийг яг яахлаараа хот байгуулалт гэж орчуулгадаг байгаа юм бэ? Хөгжүүлнэ гэдэг чинь төлөвлөн, барьж байгуулна, ашиглан, амьдрна, шаардлах ангахгүйгээр дахин төлөвлөнө гэд энэ олон органик зүйлс чинь нийлжиж хотын хөгжил гэдэг хотын хөгжлийн тухай юм баримт бичих болох ёстой юм шүү. Барьж байгуулна гэж ихлээр яг одоо танаа яамны нэрэнд байдаг шиг барилга хот байгуулалтын яам гэж бид анханаас нь тавьчихсан. Хот байгуулалт нь 2 дугаарт нь, барилга нь 1 дугаарт нь. Ерөөсөө л одоо хот байгуулалтын тухай асуудал ихлээр барилга хаана ямар зайн дээр ямар байшин барих вэ гэдэг асуудал болол хуурчихсан. Нэршлийн хувьд ч гэсэн энэ танаа яамны нэрэн дээр ч асуудал байдаг. Дахиад нөгөө талаасаа энэ хот байгуулалт гэдэг үгэ хот хөгжүүлэлтийн тухай хууль, ятгахтай хот төлөвлөлтийн тухай хууль гэдэг бодлого руу авч ирэхгүй бол нэг барьж байгуулна гэдэг нэг барилгын хуулийн тухай яриад л орол утга санаа нэг тэр тал руу явчихад байгаа юм шиг санагддаг. Тэгэхээр энэ бүхэн дээр тодруулга өгөөч. За 85 дугаар микрофон Мухатар сайд хариулъя. За цогцрол ишүүний асуулт нэрвэлээ. Судлаачид үзэж байгаагаар өндөр байгаа Монгол улсын хүн ам 20 жилийн дараа 5 сая болох юм байна гэж тооцож байгаа. Монгол улс газар нутгаараа дэлхийд 19-д ордог том газар нутгаар улс. Тэр нэг энд тэнд баахан хот байгуулдаг юм бол яг үндсэндээ бол байхгүй л дээ. Тэр үнийг судлаж байгаа одоо социализмд бид нар төлөвлөрсөн төлгөө зохион байгуулж хийдэг байсан бол одоо энэ харилцаан зайлшгүй бид нар хүн амын нутгийн сүржилтийн ажлын байртайгаа дагаж хаана байх вэ гэдэг бид нар зайлшгүй тооцох ёстой болж. Тэгэхээр хүн амын нутгийн сүржилтийн ерөнхийдлөө бид нар бол одоо хийж байгаа тэгвэл удахгүй улсын хөрл оруулах ёстой. Энэ ажлын байраа дагаж говийн бүсэд бий болж байгаа төвлөрөл Улаанбаатар хот тийм ээ одоо дархан энэ яа төлөвлөх үү гэдэг асуудалтай байгаа зайлшгүй бид нар бол энэ үжил баримтлалын хувьд бол энэ ажлын байр бүтээн байгуулалтаа дагаж хотууд явна. Түүнээс гадна аймагуд маань байна. Монгол улсын эдийн засгийн үндсэн зүйл болсон малчит маань байна гэдэг бас бид нар өөрсдийнх онцлогт бол нүүдлийн соёлоос өөрн соёлтой гоёханд бол бид нар бас ингэж хааж үзэж байгаа. Цогцрол гишүүний хэлж байгаа санлуу зөвлөдөөр хотоог байгуулна гэдэг бол ганц төр гонцроо байгуулчихгүй. Бидний хувьд энэ гол үндсэн нөгөө сайн хилээд байгаа бичиг баримтуудыг гаргаж өгөөд энэ бичиг баримт дотор шийдэл болсон одоо их үүс өрөө шугам шүлжээ. За одоо гол дид үдсийн орчингууд нь бий болгож хувийн хвшилтэйгэл хамтарч байрна. Төлөвлөлтийн дагуу дид үдстэй газар нь за одоо газар хуулийн дагуу одоо газар олголтуудыг хийж дид үдсийн хөрөнгө оруулалт болон нийгмийн дид үдс хувийн хвшлийн хөрөнгө оруулалтуудаар бий бол. Энэ донд одоо Монгол улс зөвхөн тоттол доо Улаанбаатар хот үйлчлэгийн хот дарханыг одоо ажилтны хот байх уу? Говьд бий болж байгаа төвлөрлөлүүд уулуурхаа байх уу? Тэр хотын эдийн засгийг бол хамгийн чухлаа гэж бүхэн ойлгож байгаа. Тэгэхээр энэ дээр бол энэ олон улсын яг төрийн зүгээс нь улс төсвийн орнуудгийн гэж байгаа болж энэ хувийн хвшилтэй бид нар зайлшгүй төлөвлөлтийн тодорхой гаргаж өгөө дэд үзтэй нь байж ич хувийн хвшилтэй бид нар хийж гүйцэтгэв нэ гэж бүхэн бол ойлгож байгаа. За яг ерөнхийдөө нэршлээ яваа сурчсан хот байгуулалтын хууль гэдэг энийг бол хотыг хөгжүүлэх тухай байж болно тийм ээ. За
За бас энэ асуудал гэдэг бол нээлттэй хөгжил гэж ойлгож байгаа. Төрөн би бас хэлсэн хот байгуулалтын харилцаа маань болохоор энэ үндсэн хууль болоод хотоос хүний ирэх зүүн, нийт ирэх зүүн тухай байдал бол хот суурин газрыг дахин хөгжүүлэх хуулийн дотор бид нар энэ хотын дахин төлөвлөлт гэр ороолуу шугамжилж ажилтны шаарлангуу байшин байгаа гэдэг олон харилцаануудыг бид нар оролцуулж хот суурин газрыг дахин төлөвлөх хуулийн өрөөнд бол бид нар зохицуулж байгаа. Энэ хот байгуулалтын хууль явал үндсэн ер нь энэ одоо хот өнгөрсөн 30 жил 2008 оноос хойш батлагдсан 2008 оноос хойш энэ харилцаа хоёр хаягдчихсан бичиг баримтуудын бүрдлүүд нь байхгүй цогцоороо харж чадахгүй байсныг бид нар бас нэлээд тодорхой болгож хариуцлагажуулж хийхэл энэ шинжилсэн хариулгыг хийгээд бол их хурд танилцуулж байгаа юм аа. За одоо батлагдчих шүү. Аахгүй энэ. За цогтгэрлэх шүү. Тэр хотын эдийн засаг гэдэг ойлголтын тухайн тайлбар өгч. За. Микрофон цогтөрлөгчөний микрофоныг хаачээ. Асуулт асуусан. За одоо Мөнхбаатар гүшин харуулъя. А Мөнхбаатар сайд харуулъя. 85 дугаар микрофон дээр. Ер нь Бусад улсын хотууд бол төрөлцсөн байдаг л да. Хотын эдийн засаг бол хамгийн гол хотын хүний бий байдаг бол судсан. Өнөөдөр Улаанбаатарт үйлчлэгийн хот. Энд бол үйлдвэрлэл байхгүй. Арь ширний ноос нолрын хэдэн үйлдвэрлэл, барилгын хэдэн материал. Тэгэхээр бодлого бол бид нэр хотуудыг төрөлжүүл эдийн засгийн байлах нь бол засаг захиргааны төрийн захиргааны өнцгөөс илүү хамгийн гол асуудлуудыг бид хэн ойлгож байна. Тийм учраас дархан хотыг ажилдвэржүүл өмнө байсан асуудалтай нь анхаарч ажилдвэрэн бүсийг бий болгох Энэ хөшөлтийн үндэд бий болгох шинэ хотуудыг бид нэр тээвэр логистик, аялал жуулчлал, тийм ээ, тэргүүлэх чиглэлийн тавьж бодиттой болгож хөгжүүлэх ёстой гэж бодгон ойлгож байна. Тэгэхээр хотын эдийн засаг бол одоо нэгдэр бол зайлшгүй судлах ёстой. Монгол улсын хувьд бол аймгийн төвүүд дээр яг үндсэндээ байгаа хэд юм бол төрийн албаагч захтаар ажиллаж байгаа хэд юм шил орлогоор амьдарч байгаа шүү. Тэгэхээр бид нар аймгийн төвүүдэд байгаа тогтмол юмыг одоо чинь Арангай аймаг аялал жуулчлалын хот бод авах ойл тэрийг яаж хөгжүүлэх вэ? За одоо бүс нутгийн хувьд одоо ингээд аймгийн төвүүдийг харж үзэхээс гадна энэ хотуудыг За одоо За цогтөрлөх шинэ үед. За хангалттай хариулж шүү. Хангалтгүй гэж үзээ дахин дахин тодруулаад байна шүү дээ. Ингэж бодож байна. За тэгээр дахиж нэг үед. Хотын эдийн засаг гэдгийг би арай өөрөөр ойлгоод байна л дээ. Тэнд үйлдвэр барьж байгаа татвар авах хээсээ өөр дээр ерөөсөө хотын энэ өнцөг булан бүрчин сөөм газар бүхэн ч өөрөө тэр байршлаараа үл хөдлөхүүд гэдэг чинь дахиад тэрний цаанд байршил гэдэг юм явж байгаа. Тэгэхээр энэ бүгд чинь ашигтай үйлчлэгээний салбар нь ашигтай тэнд бүхий л зүйл хөл хөдөлгөөн бүхэн хүнл төвлөрсөн байгаагаас хойш тэнд асар их эдийн засгийн ашиг орлого тэрний цаана байгаа учраас хотын эдийн засаг энэ хот төлөвлөлт маань хот таны хэлж байгаа хот байгуулалт маань яг тэр үл хөдлөх хөрөнгө бүрийг тэрний хүний хөдөлгөөн бүрийг харилцан ашигтай төлөвлөлтийг л зөв хийчихвэл энийнд бол бараг улсын төсвийн мөнгө, орон нутгийн төсвийн мөнгө олон зүйл биш өөрөө өөрөөсөө аваад явчих цаана эдийн засгийн асар том потенциал үхий бараг ганц нэг жин байх л гэж бодсон үднээс л хэлээд байна л да. За санал хэллээ. За Батлуут гэшүү. Байхгүй байна. Ганбаатар, Жамбалын Ганбаатар.